хурал даргалагч бас зүг зүйтэй нэллээ л дээ. Дотоод асуудлаа өөрсдөө шийдэд яваа гэж. Тэгэхээр өнөөдөр бид бүхний улсын хурал дээр шашны асуудлыг яриад сурч байгаа нь хэрэг доо зохимжтой байгаа юм бэ? Өнөөдөр Монгол улсад хэдийн шашин одоо шүтэж байна. Ямар ямар хувьтай байна. Энэ талаар бол одоо тодорхой бид мэдэж байгаа шүү дээ. За өнөөдөр ярагдж байгаа энэ бурхны шашин боддын шашин байна. 1500 оны дундуур одоо орж ирсэн төмдийн Алтан хаан Автасан хаан гэдэг. Ингээд одоо монголчуудын дотоод хямралыг засахаар ингэж одоо бодлогоор оруулж ирсэн. Мин улс манжууд бол энийг шахаагүй. Харин бурхны шашинтыг одоо тоотлохойг нь барьж бах. Монголчуудыг одоо хүчтэй эремгий байх талаар л бас бодлого барьж ирсэн юм билээ. За тэгээ өнөөдөр Монгол улсад бурхны шашин тэнгэр үзэл бөөмөргөл. За манай Баян-Улгийн аймаг исламын шашин. За христийн шашин гэдэг шашны дөрوн том орсол ороод ирсэн. За энэ дотроос бол одоо христийн шашин бол одоо энэ гурван шашнаас тоотлоогоор давтсан иймэрхүү одоо үзүүлэлтүүд гарч байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо бурхан багшийн дүгсүүдийг одоо хуульчлаад үгүй хөлбөрийн хуулинда өөрчлөлт оруулах гэдэг ингээд ярих юм бол одоо бус шашин юу болох вэ? Шашин хооронд идэмжил хийх гэдэг юм яах гэдэг. Ингээд ярьж болохгүй хаа. Өнөөдөр бид бүхэн улс орны одоо бодлого ярьж явах хэрэгтэй болохоос шин одоо шашны одоо дотоод асуудалд орж яримааргүй байна. За сая оюун орол гүшүүлэлээ буддын шашнаа шүтнэ гэдээ хуулинда заачихсан гэж тийм байхгүй шүү. Тэгээ тодорхой тийм ягшмал одоо буддын шашныг шүтнэ гэсэн тийм одоо үндсэн хуулинда тийм зүйл залт байхгүй шүү. Ари сүнг гарал үүсэл шашин шүтлгээр нь ялгуурлан гадуурхахгүй гэсэн иймэрхүү л одоо зүйл залт байдаг. Тий, энийг бол тодорхой заачихсан юм. Тэгэхээр энийг бол одоо яриад суул бид нар бас олон шөөмсөлд өртөн шүү гэдгийг бас хэлэх байна. А Монгол улсын хууль дүрмэнд бүх одоо шашны байгууллагууд бүхэл одоо салбарууд захирагдана. Тийм болохоор энэ шашны асуудлыг энэ шашны байгууллагуудаас авч энэ асуудалд хандсан дээр байхаа гэсэн иймэрхүү бодолтой байна. За өнөөдөр бол одоо энэ асуудал бол бидний ярих асуудал биш ээ. Энэ хуулийн цэцлэг бол дэмжигд бол боломжгүй байл. Ганцаар нь одоо нэг шашны дөрвөн шашны нэг шашны одоо онцгой авч үзэх боломжгүй байх гэсэн. Иймэрхүү одоо саналтай. Би санал хэлчихлээ. Оюун орлогч шин асуулт дээр үлээ. За сүхбат гишүүний асуултанд хариулъя. За би сүхбат гишүүнийг энэ хуулийн төслийг өргөн барьсан шалтгаан, үндэслэл, агуулгыг бол огт уншаагүй байна гэж бодож байна. Таны хувь хүнийхээ үзэл бодлыг таасаа ярьж саналаа илжих шиг байна гэж бодож байна. За бид энэ хуулийн төслийг өргөн барихдаа дөрвөн хуулийн төслийн гол агуулгыг бас үндэслэл болгож авсан. А нэгдүгээрт бидний үндэслэл болгож авч байгаа зүйл бол ер нь Монголын 300 гаруй мянган бурхны шашинтан хүмүүс бичгээр саналаа гандан тэгчлэн хийдээр дамжуулж сүсэгтний холбоогоороо дамжуулж санал хүсэлт бичгээ албан ёсоор гар хөлийн үсгээр зураад ирүүлсэн байгаа. За энэ бол энэ хуулийг өргөн барих үндсэн шалтгаан болсон гэж хэлж байна. Хоёрдугаар төр сүмгийн харилцааны тухай хуулийн 4-р зүйлийн 4-2-т төрөөс Монголын ард түмний эв нэгдэл соёл иргэншлийн түүхэн уламжлалаа эрхэмлэхийн үднээс Монгол улсад буддийн шашны зонглох байр суурийг хүндэтгэн үзнэ гэд хуульчнд заагаад өгсөн байгаамаа. За хүндэтгэн гэд хүндэтгэн үзнэ гэсэн үгэлбэртэй байна. Баасан хүү гүшүүнэ, таны шашныг би хүндэтгэнэ. Таны шашныг хүндэтгэнэ. Тэр талаар бид нар юм яриагүй. Тийм учраас та миний асуултыг зүгээр сонсч. За тийм учраас хуульд байна. Би танд дэгийн тухай хуулийг манай энэ хууль зүйн банк орны хуульчид тэр аваачаад уншуулад үзээрэй. За хуулаа уншиж үзээрэй бас хөөгшүнэ. За дараа нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалыг бид улсын хурлаараа баталдаг. Энэ хуулийн дээр бол үндэсний түүх, хэл, соёл, өв уламжлал, зан заншлаа хадгалж хамгаалж хөгжүүлэх нь Монгол улс Монгол үндэсний оршин тогтнохын үндэс амин чухал дархлаа мөн гэд заасан байгаа. Мөн үзэл баримтлалын 3.1.4.8-д уламжлалт бурхны шашин соёлыг сэргээн хөгжүүлж сүм хийдийн үйл ажиллагааг нийгмийн оюун санааг эгээрүүлэх үндэсний ив нэгдлийг бэхжүүлэх
ядуурлыг бууруулах, зовлон гамшигт нэрмэгдсэн хүн ардадаа тусцаа үзүүлэх, байгаль орчныг хамгаалах үүсэд чиглүүлэх, төрөөс анхаарч дэмжлэг үзүүлнэ гэсэн яг ийм заалттай байт юм аа. За яагаад би зонглох шашин гэж үзэж байгаа вэ гэдгийг олон улсын шашны эрх чөлөөний тайлан гэд Америкийн нэгдсэн улсаас гардаг судалгааны дүн миний гарт байна. Энэ судалгааны дүнгээр за сүхэт гишүүн гараа авчиж. За ер нь бол нэг манай одоо шинэ их хурлд орж ирсэн зарим гишүүдийн маань ер нь боловсролын төвшин асуудалд хандж байгаа хандлага байр суурь нэг иймэрхүү байдалтай байгаад байгаа юм даа. Өөр асуулт асуучаад хариултыг сонсохгүйгээр асуудал эсэргүүцээд явах нь бол Монголын ард түмний тодорхой одоо шашин шүтж байгаа эрх чөлөөгөө бас ингэж ярьж байгаа энэ асуудалд хүндтүүлгүй хандж байгаа асуудлаа л гэж одоо үзэж байгаа шүү. Тэгээ энэ тайлан дотор бол 2010 оны Монгол улсын хүн амын тооцоогоор нийт хүн амын 15-аас дээш насны хүн амын 53% нь өөрсдийгөө бүдийн шашинтан гэж тодорхойлсон байна гэдэг. Үндэсний манай зонглох шашныг Америкийн нэгдсэн улсын олон улсын энэ шашны эрх чөлөөний тайлан дээр дүгнээд гаргацсан байна. Тийм учраас бид нар зонглох шашин гэдгээ бол бүдгийн шашин гэж хүлэн зөвшөөрөхөөс өөр арга байхгүй. Хүн амын судалгаагаар гарч байгаа дүн. Ийм учраас бид нар энэ одоо баярын өдрийг тэмдэглэе гэж ингэж хуулийн төсөө оруулж ирсэн. За нөгөө талаас гэвэл баяр соёл нь ер нь баярлах нэг юм соёлыг төлөвшүүлэх ажил бол бас бид нар хийх ёстой гэж бодож байгаа. 14 хоног амарч байгаа энэ өдрүүдэд бид нар зарим олон баяр маань бол нэг архитлах, согтууруулах ундааг хэтрүүлэн хэрэглэх байдлаар эдийн засгийн хувьд ч, хувь хүний хувьд ч тийм хохирлтоо, зардал ихтэй. За дараагийнхад тавч. За мөнхөөгийн хоёун ч мөнхөш асуулт асууна.